Сайн байцгаана үзэгчтэй. Тэгэхээр мөнхөрдөн битээр өнөөдөр бензиний үн ханшны талаар ярихаар бэлдэж ирсэн байгаа. Тэгэхээр яг битээр өмнө нь бол намар бол энэ талаар сэдвэр бол ярьж ийсэн. Тэгээ одоо бол тэр үед бол битээр бол бензиний үнийг бол өсгөх үү гэж ярьж ийсэн. За одоо бол үн буурах уу гэдэг сэдвэр бол ярилцахаар бэлдсэн байгаа. За мөнхөрдөн. За тэгэхээр намар ярьж ийсэн дээр бол 1839 билээ. Ааха. Тэгээд одоо өсөөд 1990 болчиход байна. 92. Одоо буурах уу гэж ярив тийм ээ. За тэгэхээр бүгдээрээ эхлээд суурь шинжилгээ харъя. За энд газрын тосны эрэлтийн тал. За энд нийлүүлэлтийн тал харагдаж байгаа. Тэгэхээр эрэлт талдаа харах юм бол осет, за тэгээд хятад, бусад гэсэн ийм гурван том бүлэг байна. За осет дотор Ануу, Европ, бусад гэсэн бас. Тэгэхээр ингээ харах юм бол Америк, хятад гэсэн энэ хоёр том улс бол маш том хэрэглэгч. За тэрний дараа Европ гэдэг энэ гурван хэрэглэгч харагдаж байна. За нийлүүлэлт талдаа харах юм бол ОПЕК маш том нийлүүлэгч. За тэр дотор энэ Сауди Араб бол бас их өндөр хөв байгаа. За тэгээ Иран, Ирак явдаг. За сүүлийн үед зах зээл дээр нэлээд өөрчлөлт гарч байгаа нэг юм бол энэ Америкийн нэгдсэн улсын нийлүүлэлт зах зээл дээр 11% болчиход байгаа. Энэ бол ерөөсөө нэг одоо 5-6 жилийн өмнө л 5-6% байсан. Тэгээ сүүлийн одоо нэг за 5-6 жил тийм ээ. За хамгийн ихдээ нэг 8 жилийн цаана цаадахтаа ингээ харьцуулахад бол олборлолтын хэмжээ бол одоо 2-3 дахин өсөж байгаа юм. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд гарсан тэр ОПЕК-ийн нефтийн үнэ огцон өссөн. Тэгэл дараа нь огцон буураад $30 болсон тий. Тэгээд буцаад ингээд өссөн тий. Энэ бүгд бол юутай холбоотой вэ? Америкийн геополитикийн тоглолттой холбоотой. Тэр Америк улс бол энэ занарын үйлдвэрлэлийн занарыг шатхуун болгох технологиг хөгжүүлсэн. Түүний хүрээнд бол занараар шатхуун гаргаж эхэлсэн. Тэгээд тийм технологийн давуу талтай ингээд болоод эхлэнгүүт геополитикийн тоглолт хийгээд олон улсын зах зээл дээр одоо ОПЕК-тэй, Оростой тоглож эхэлж байгаа. Өөрөлдвөл газрын тосны зах зээл дээр доминант болох орлогуудыг хийж эхэлсэн. За тэр утгаараа сүүлийн 8 жилийн ханшийг харах юм бол ерөөсө улс төрийн нөлөө, геополитикийн нөлөө маш ихтэй. Таамаглалыг хийхэд айгүй хэцүү хүнд юм болоод эхэлсэн. Эдийн засгийн суурь шилтгаан гэхээс илүүтэйгээр. За энийг хийх нь бас зүйтэй. За тэгвэл эрэлт талдаа бүгдээр ингээд харах юм бол энэ бол Америкийн эрэлтийн динамик гэж. За Америк улс бол нийт шатгууны хэрэглээний 70% бол тээвэртэй ашигладаг юм байна. За 24% бол аж үйлдвэртэй ашиглаж байна тийм. Өөрөөр хэлбэл дэлхийн хамгийн том хэрэглэгч 24% эзэлж байгаа энэ хэрэглэгч маань ийм бүтцтэй байна. За үүний дараа орж байгаа хятад байгаа. Хятад бол 46% тээвэртэй, аж үйлдвэртэй 37%, барилгадаа 8 гэх мэт. Тэгэхээр одоо ер нь бол цаашдаа дэлхийн хамгийн том хоёр эдийн засаг энэ хоёр бол тийм. За хятад бол хөгжиж буй, хурцтай хөгжиж буй орн. За Америк бол бас л өсөлтөд хадгалаад чанга байна. Тэгэхээр эрэлт бол ерөөсөө энэ хоёроос маш хүчтэй хамаарах нэ гэдэг ийм нөхцөл байдлыг бол харж болохоор. За гэтэл одоо сүүлийн үед ямар асуудал үүслэв гэхээр энэ хоёрын хооронд гадаад улдааны дайн гэдэг асуудал үүсээд Америкийн хятадын эдийн засгийн өсөлтийг олон улсын хөлөөт сангаас ирэх жилүүдэд бууруулсан байж байгаа. За ингэнгүүт нэгдүгээр суурь шилтгаан ханш унах нэг суурь шилтгаан бол юу вэ гэхээр дэлхийн эдийн засгийн өсөлт удаашрах нэ гэдэг шалтгаан эндээс ургаан гарч ирсэн. За яг Америк бол харьцангуй эдийн засгийн өсөлтөд хадгалах боломжтой. Хятад бол буурах эрсдэлтэй байна гэдэг дүгнээд байгаа. Тэгэхээр бол одоо Брент газрын тосны үнэ бол буурах нэгдүгээр шалтгаан юм. За тэгэхээр эдгээр бүх шалтгаануудыг ингээд нийлүүлээд харах юм бол нийлүүлэлт бол ингээд доктортой өсөлтөд хадгалаад явчихна. За харин эрэлт бол нөгөө талдаа ингээд баг зэрэг ингээд буурах нөхцөл байдал үүсэж байгаа. Нөгөө дэлхийн эдийн засгийн өсөлтөд удаашралтай холбоотойгоор. За энд бас харагдаж байна. Тэгэхээр энэ бүгдээс бол юу гэж харах гээд байна вэ гэхээр нэг эх 2-3 жилийн хугацаанд бол гадаад улдааны дайн гэдэг асуудал дуусахгүй өрнөдөх юм бол нефтийн эрэлт буурах нэ. Үнийгээ дагаад үн буурах гэсэн юм үндсэн ерөөсөө суурь шалтгаанаас гарч ирж байгаа. Нийлүүлэлтийг бол талууд хүссэн хэмжээгээр тэгж өндөр өсгөж чадахгүй. Яа тэгэхээр энэ ч өөрөө маш том хөрөнгө оруулалт цаг хугацааг шаардсан ажиллаж байна.
энэ дээр бас нэг бодол төрж байна. Одоо Elon Musk гэдэг агуу entrepreneur залуу тэр Америкт очиод цахилгаан машины үйлдвэрлэлийг бий болгоод Америкийг тэргээр хангаа Tesla гэдэг те. Тэр нь эргээд манай Монгол улсын шатхууны үнийг бууруулах ийм дам нөлөө гарч байгаа юм биш үсттэй гэдэг. Тэгэхээр нэг одоо эрвээхийн нөлөөл гэж ярьдаг шүү дээ. Эрвээхийн нөлөөл явсаар Монголд ирээд шатхууны үн. Тэгэхээр Elon Musk гэдэг хүн бид нар бас их бага хэмжээгээр талрах шаардлагатай болж байна л да. Үнэн. Ер нь юу гэхээр 2020 оноос эхлээд энэ цахилгаан автомашины хэрэглээ бол асар их хурцтай нэмэгдэх юм байлээ. Тэгээд нөгөө цахилгаан автомашины хэрэглээ нэмэгдэнэ гэдэг чинь энэ тээвэр нефтийг ашиглаж байгаа одоо Америкийн хувьд бол нефтийн хэрэглээнийхээ 70% тээвэрт ашиглаж байгаа гэдэг шүү дээ. Хятад бол 46% тээвэрт ашиглаж байгаа. Тэгэхээр энэ хэрэглэлтүүд бол ингээд агшаад эхэлнэ. Тэгэхээр хоёр дахь урт хугацааны шилтгаан бол чиний хэлсэн яг санийх байхгүй. Хятад улс өөрөө энэ цахилгаан автомашины хэрэглээг асар одоо хүчтэйгээр дэмжиж байна засгийн газараас. Тэгээ одоо бол ингээд цахилгаан автомашины хэрэглээ нэлээд нэвчээд эхэлсэн байна. 2020 оноос ингээд сулгаандыг харахад бол 2020 оноос бол хойш энэ цахилгаан автомашины хэрэглээ огцом ингэж өсөж явах нөхцөл үүсэхээр харагдсан юм байна. Тийм юунууд харагдаад байгаа. Дүр зургууд. Тэгэхээр энэ бол өөрөө нөгөө талаа нефтийн энэ том эргэлтүүдийг шахаж өгнө гэсэн. Багсгаж өгнө гэсэн. Тэгэхээр ер нь бол нөгөө нэг зарчигч тээврийн тэр тээврийн хэрэгслүүд бол ингээд цахилгаан болоод эхлэн одоо яванда уул уурхай хүнд машин механизмууд бол хэцүү баг. Яг тэгэхээр тэр хүчтэй техникийн чинь ажиллаж хэдэн тоноор нь юм зөөхийн тулд бас хүчтэй хөдөлгөөрүүд те хэрэгтэй. Тэгэхээр яг магадгүй одоо би бол яг инженер хүн биш учраас мэдэхгүй байна. Нарийн мэдэхгүй байна. Тэгвэл ямар тач цахилгаан одоо ачааны уул уурхайн техник төхөөрөмжүүд зарчигч тээврийн төхөөрөмжтэй адилхан тэгж хурд нэвчиж болж чадахгүй байх гэж бодож байна. Хүчин чадлыг шаарддаг ажил учраас. За тэгэн дээр үргэлжлүүлээ ярихад бол нийлүүлэлтийн прогноз бол энэ байна. За ОПЕК-ийн газрын тосны эргэлтийн таамаг л ядах юм бол ингээд дандаа буруу явцсан байна. За энд бол олон улсын валютын сангийн эдийн засгийн өсөлтийн таамаг л Хятад, Америк, Европын орнуудыг бас ингээд буруулаад таамагласан байна. За үүнтэй холбоотойгоор бол ОПЕК-ийн газрын тосны эргэлтийн таамаг л бас ингээд багаар ингээд буурах юм. Асуудал үүрэн базаад хэлэхэд бол нэг юм биш. Нийт хэмжээ буюу эрэлтийн хэмжээ эдийн засгийн өсөлтөйгөө хамаа одоо хамаараад буурж байгаа юм байна. Тэр дундаа цахилгаан автомашины хэрэглээ өндөр болж байгаа учраас тэрний хэрэглээ дахиад буурж байгаа юм. Ийм хэд хэдэн бас эрэлтийн талын нөлөө харагдаж байгаа шиг байна те. Тий, яг зөв. За үүн дээр нэмэгдээд улс төрийн нөлөө ороод ирж байгаа. За улс төрийн нөлөө гэдэг нь би юу гэлээд байна? Геополитикийн нөлөө те, улс төрийн нөлөө. За одоо гэж нэрлэе, тийм ээ. За Америкийн нөгөө үйлдвэрлэлийн харагдаж байна. За нэг баррел газрын тосны үн бол $100 давсан үе бол энэ 2010 оны үе юм л да. 10 оны үед энэ Америк улс өдөрт ерөөсө 5 гаруй сая баррел нефтийг зах зээлд нийлүүлдэг гэсэн. За ингээ үн юм өндөр яваад байсан. Америк эндээс үйлдвэрлэлээ ингээд огцом өсгөж чадсан. Ерөөсө тасралтгүй. Тэгээ энэ бол өөрөө нөгөө нэг занарыг ашиглаж шатхуун хийх тэр технологиудыг хөгжүүлж чадсанараа нефт олборлохоос өөр тийм одоо их сурвалжуудыг олж шүү дээ. За ингээд ирэхээр өнөөдөр одоо жишээлбэл 11 сая баррел газрын төсөө өдөрт бол ингээд нийлүүлж үйлдвэрлэж чадчих. Энд бол 5 байсан ба шүү дээ. Тэгэхээр 2 дахин өссөн. 10 оноос хойш 8 жилийн хугацаанд. 8 жилийн хугацаанд 2 дахин өссөн. Энэ хооронд газрын тосны үн огцон буурсан. Энэ үед ч гэсэн Америк бол өсгсөөр байгаа. Тэгэхээр Америкийн хувьд бол энэ зах зээл дээр бол нөгөө өртгөр өрсөлдөх давуу талаа байгаад байна л да. Тэгэхээр газрын төсний үн яаж ч унсан бэ? Үйлдвэрлэлийг нэмж чадаад байгаа хэрэг. Тэгээ одоо ингээ үн өсөд эхлэхээр улам бүр үйлдвэрлэлээ өсгöd. За тэгэхээр Америк гэдэг энэ улс за нөгөө талд Орос тэгээд ОПЕК тэр дотор Сауди Араб гэж. Тэгэхээр ингээ ийм гурвалсан одоо гүрний тоглоом бол газрын тос болж хувирж байгаа. Тэгэхээр Америк бол энэ газрын тосны сахилтал дээр ноёрхлоо тогтоохын тулд үн бага байсан ч гэсэн үйлдвэрлэл өсөх бодлого баримтлаад. Нөгөө талаасаа үн бага байхад Америкийн хувьд эдийн засгт нэг сөргөөр нөлөөлөд байх зүйл маш бага. Яг л Америкч нь харьцангуй диверсификац хийсэн эдийн засгт. Нэг одоо ганцхан газрын тосны үн урснаас болоод төсвийн тутамж гэдэг юм уу тийм асуудал бол өртөхгүй. Гэтэл нөгөө талдаа Орос, Сауди Араб бид нар бол төсвийнх нь 50-с илүү хувь одоо Сауди Араб бол 50-с илүү газрын тоснос орж ирж байна. Оросын хувьд бол экспортод эзэлж байгаа газрын тосны хэмжээ бол өндөр хувь хэмжээтэй тийм. Тэгэхээр нөгөөдүүлийн хувьд бол ханш унаадах нэмдэг сэдв болоод байгаа.
Тэгэхээр энэ нөгөө харьцангуй даваа талаа ашиглаад газрын тосны зах зээл дээр тоглож байна. За энд ингээд нийлүүлэлт өсөд байна. А нөгөө талд яасан гэвэл Венесуэл шахагдсан. Венесуэлийн хямрал болсон 2.3 сая баррелийг зах зээлд нийлүүлдэг байсан. 15 онд нийлүүлдэгсэн улс өнөөдөр 1 сая тонн нийтлэл өдөрч. Тэгэхээр энэ 2 сая тонныг хэн нөхсөн байх нь вэ? Америк нөхсөн байх нэ, тэ? Энэ хоёулаас Венесуэлийн хямралын тухай бас өмнө нэвтрүүлгүүдээр ярьж ийсэн санжин тэ. Тэнд одоо хэдэн мянган хувийн инфляц бий болоод ер нь одоо улс төр популизм гэдэг зүйл эдийн засгийг яаж хөмөрч болдгийг бол харуулсан маш том жишээ болсон болов гэж хараад байгаа юм л та. Тий. Яг тэр одоо л тэгээд иргэдэн тэгээд улсаасаа дөрвөөд явж шүү дээ. Коломбо бүгдээрээ дөрвөөд явж. Тэгэхээр нөө эдийн засгийн дайн гэдэг чинь өөрөө ингээд асартай. Улс орныг одоо байхгүй болгож байна л гэдэг байгаа шүү дээ хоёлаа. За тэгэхээр энэ 2.2 баг 3 сая тонн үйлдвэрлэдэг байсан улс өнөөдөр нэг болонгууд зөрүү 1.3 орчим 1-ээс 1.3 сая тонны зах зээлийг бол Америк эслээд авчиж байна. За Иран дээр асуудал бас ярьсан. Он гараад Ираны цөмийн хөтлийн хэлэлцээнээс бол Америк гараа авчихсан. За тэгээ хориг тавьсан сая 11 сараас эхлээд хориг тавьсан. Тэгээ одоо энэ 3.5 сая орчим газрын тос зах зээл дээр нийлүүлдэг улс байсан. За одоо бол ингээд явсаар хагаад нэг рүү очих бас эрсдэлтэй болж байгаа. За 11 сарын ихээр нөө яг хориг хэрэгжсэн чинь Америк яасан гэхээр Иранаас газрын тос худалдаж авдаг 8 улс дээр бас хөнгөлөлт үзүүлсэн. 180 хоногийн хугацаанд. Өмнө нь юу гэж ярьжсэн гэхээр Трамп бол 11 сарын одоо 5-наас эхлээд Иранаас ерөөс та нар газрын тос авахгүй шүү. Хэрвээ авах юм бол бид нар та нар дээр хориг тавья шүүгээд газрын тос Иранаас авдаг тэр улс орнуудад эдийн засгийн одоо хоригуудыг тавина гэжсэн. Яг хэрэгжээд эхэлсэн чинь 8 оронд за та нар 180 хоногийн хугацаанд ав. Гэхдээ энэ хугацаанд авж байгаа газрын тосны хэмжээг бууруул гэж шаардлага тавьчихсан. Тэнгүүд энэ тохиолдол яаж юм гэхээр Орос бол одоо юу Хятад бол жишээлбэл одоо Оросоос илүү төлөв авч эхэлж байна. Ингээд шифт хийж байна. Энэний нөлөөлөл тийм үү энэ үйлдвэрлэлийн бууралт зах зээл дээр нийлүүлэлтийн энэ бууралтыг хэн авч байна? Америк зөрүүлээд авч байгаа хэрэг. Америк сүүлийн нэг сарын дотор 1 сая баррелаар үйлдвэрлэл өсгөчлөө шүү. Нэг тийм муухай харт төрж байна. За Ираны ерөнхийдөө энэ газрын тосны зах зээл дээрээс үйл явдлын хэмжээгээр бол Америк нэгдвэл шахаж байгаа юм байна шүү дээ. Гэтэл Венесуэлийн бас хямрал болсон. Венесуэл ч өөрөө Америкийн урд байгаа. За хэдий тэр бол яг дотоодын мөргөлдөөнөөс улс төрөөс шалтгаалсан шийдээ. Тэрний ард магадгүй Америк нэгдсэн улсын бас нөлөө ирсэн байж болох юм тийм ээ. Тэгэхээр бас яг газрын тосны зах зээл дээрх доминант байдлыг үүсгэхийн тулд Америк нэгдсэн улс маань ингээд жоохон шахаануудыг үзүүлсэн л магадaltaй юм байна л та. Яг зөв. Тэгэхээр мэдээч хэрэг одоо Америкийн доминант болохыг Орос, Сауди Араб болон зүгээр харах байхгүй. Жил болгон одоо 12 сарын ихээр ОПЕК-ийн гишүүн орнууд уулздаг. Одоо 12 сарын 6-нд болох чинь. Тэгээ энүүгээрээ одоо үйлдвэрлэлээ ингээд бууруулах уу эсвэл өсгөх үү гэдэг ийм асуудал шийднэ. Өмнө нь бол 1970-80-аад оны тэр ОПЕК-ийн хямралын үеэр бол яасан гэхээр үн унтсан байсан тохиолдолд ОПЕК өөрсдийнхээ нөгөө ашгаа бодоод үйлдвэрлэлээ бууруулсан чинь маркет шеэр буюу зах зээл алдсан юм бэл. Тийм гашуун туршлагатай. Тэгээ сая энэ үн ийм өндөр байхад Америкийн газрын тосны нийлэлт өсгöd байгаа тийм. Үн ингээд байгааз. Яг энэ үед яасан гэхээр энэ бас 10 одоо энэ хийж байна. 13 оны эцсээр байна. Тэгэхээр энэ үед бас нөгөө ОПЕК яг энэ жилийнхаа хурлыг хийгээд үйлдвэрлэлээ бууруулахгүй гэдэг шийдвэр бас гаргасан байхгүй. Яагаад гаргасан гэхээр нөгөө 70-80 оны үед үйлдвэрлэлээ бууруулах маркет шеэр алдсан туршлагатай. Тэгэнгүүт энэ удаад бид нар үйлдвэрлэлээ бууруулчих юм бол маркет шеэр алдна. Яг үн бол энэ хэвэндээ байх бах. Тэгэхдээ маркет шеэр алж байгаас бид тохиролтой гэж тооцоод үйлдвэрлэлээ бууруулаагүй үлдээсэн чинь нөгөө $120, $110 дөрөөсөн нефтийн үн чинь ингээд огцон буураад гэсэн байна. Тэгэхээр энэ бас ингээд эргээд бас сөрөг туршлага тий. Үйлдвэрлэлээ бууруулахгүй болохоор үн бас унаад идэм байна гэдэг. Тэгэхээр одоо ингээд ОПЕК-ийн хурлаар одоо яах нь вэ? Тэр бол их сонирн байна. Үйлдвэрлэлээ бууруулах уу яах вэ гэдэг асуудал. За тэгэхээр одоо Иранд юу ямар зэвсэг байгаа юм бэ гэж. Ираныг ингээд Америк шахаад эхэллээ. За тэгэнгүүт Иранд ямар зэвсэг байна вэ гэхээр энэ Хормузын хоолой гэж нэг юм байна. Ормузын хоолой тий. Ормузын хоолой. За энэ Ормузын хоолойгоор нийт энэ газрын тосны зах зээлд нийлүүлэгддэг нефтийн 19% нь бол энэ хоолойгоор дамжиж энэ зах зээлүүд рүү ингэж тээвэрлэгддэг юм байна. Тэгэхээр энэ Ормузын хоолой хэний мэдлэлд өгдөг вэ гэхээр Ираны мэдлэлд өгдөг. Тэгэхээр юм л бол нөгөө Ираны зүгээс бол одоо Америк Ираныг ингэ шахаадах юм бол энэ Ормузын хоолойг одоо хаах
Тэ? Хаагаад хааснараа зах зээл дээр нийлүүлэлтийн одоо хомсдол үүсгэх нь байна. Энэ хомсдол үүснээрээ үн бол өндөр болно. Тэгээд Иран үн өндөр болж байгаа юм мэдээж одоо Иранд ашигтай байх нэг талаас харагдчихэв. Гэтэл нөгөө талдаа эдгээр өөрсдийнхөө булангийн орнууд. За булангийн орнуудыг дотор нь ингээд одоо дахиад томруулаад харъя. Тэгээ энэ бол 19% эзэлж байгаа энэ булангийн орнууд. Энэ булангийн орнууд дотроо ийм үйлдвэрлэлүүдийг өнөөдөр хийж байна. Жишээлбэл Иран 3 саяыг хийж байна. За Сауди Араб 11 саяыг хийж байна. Энд чинь одоо хоногт шүү дээ, тийм. Ирак 450 мянган баррелийг өдөрт хийж байна. За энэ нөгөө юу Кувейт 2.8 саяыг хийж байна. Катар 0.6 саяыг хийж байна. За Арабын нэгдсэн Эмират 3.3 саяыг баррел газрын тоснуудыг одоо ингээд өдөрт энэ хоолоогоор дамжуулаад энэ орнууд руу ингээд хүргэдэг байх нэ. Тэгэхээр энийг ингээд бид нар хаашуу гэж Иран одоо айлгаж байгаа. Тэгэхээр бол Иран энэ дээр нэг талаас үн ингээ огцом унаад байх юм бол үнийг өсгөх зорилгоор тийм хийж магадгүй. Гэхдээ энийг хаах юм бол энэ булангийн орнууд зах зээл алдах гэдэг байна. Тэгэхээр улам л нөгөө Америк доминант болох боломжтой. Үн өсөө явчин те. Нэгдүгээр хоёрдугаар өөрсдөө олборл борлуулж чадахгүй болоод тэгэхээр бол энийг хаана гэдэг бол одоо бас л их л одоо зориг гэх юм уу эсвэл том улс төрийн шалтгаан шаардлагатай болоод. За ямар ч тач бол өмнө нь бол яг ингээд Иран бол ингээд ийм шахаанд оронгуудаа дандаа энийг энэ хаашуу бооншуу гэж л ингэж мэдэгдэж ирсэн. Тэгээд энэ удаад ч гэсэн бас одоо дахиад одоо тийм асуудал хөндөгдөж байна. Тэгээ одоо цаашдаа яах юм ба хаах юм уу те тэр бүгд ингээд харъя. Америк нэгдсэн улс өнөхөр идэвхтэй эдийн засгийн бодлогод явуулж ах шиг байна л да тий. Худалдааны ангиу хориг гэл ерөөсөө яаж эдийн засгаа сайжруулж болох вэ гэдэг бүх талаараа л үзэж явах шиг байна. Манай Монгол улс нэг ийм идэвхтэй бодлого боловсруулдаг бол гоё юм а гэж бодлоо. Дээрээс нь одоо Иранчин асуудалд орохоор хоолоогоо боо шүү гэж ярьдаг. Бидний одоо нүүрс зэсийн асуудал дээр ямар ч бидэрт зэвсэг байхгүй. Гашуун сухатаар асуудал үүслэгээл яах вэ гэж өнгөрөх юм биш үү? Яанда нэг асуудал шийдэгдээсэй гэж найдахаас ямар нэгэн асуудал одоо шийдэл байхгүй юм л да тийм ээ. Тамга байхгүй. Тий. Хөдөр байхгүй. Том хөдрүүд байхгүй юм. Нэг өдөр Монголд ямар зэвсэг байна гэж яагаад хоёлоо ярьдаг бол их гоё юм да тийм ээ. Тэ? Монгол нүүрсээ экспортлохоо зогсоочвол хятадын үйлдвэрлэл гэж ярьдаг бол бас сайхан байна. За тэгэхээр ер нь бол ингээд энэ сүүлийн 8 жилийн хугацаанд газрын төсний зах зээл тэр чигээр геополитикийн талбар болоо хуурчлаа. Эдийн засгийн одоо үндсэн шалтгаанууд гэхээсээ илүүтэйгээр геополитикийн талбар. Геополитикийн талбар болохын хэрээр энэ газрын төсний үн хаашиг таамаглана гэдэг бүр улам хэцүү болж эхэлж байна. За тэгэхээр бид нар бол ингээд таамаглалуудыг за хийсэн. За түүнээс энэ өөрсдөө таамаглалыг ярихаас өмнө энэ улс орнуудын энэ байр суурийг нэг хараадах юм. За Путин бол юу гэсэн гэхээр Оросын хувьд брэнд газрын ханшил тосны ханшил $70 $70 авахд хангалттай гэж үзсэн. Яагаад тэгж юм гэхээр Оросын хувьд бол энэ нөгөө нэг брэндийг олборлох газрын тосны өртөг их бага байт юм бэл. Бараг одоо нэг $30-35 ч байгаад байгаа юм шиг. За Сауди Арабийн хувьд бол $70-80 авахд бол болно. Бид нар ашигтай ажиллаад байна. Эдийн засаг маань ингээд тогтвортой байгаад байна гэдэг санаа. Трамп бол юу гэж нэхэр 70-аас ч доош авах хэрэгтэй штэ. Гэж байгаа байхгүй. Тэгэхээр Трамп бол ерөөсөө яаж ийм нэхэр нөгөө өөрт нь өртгийн давуу тал байгаад байна. Тэрүүгээрээ дамжуулаад өртгийн давуу тал нэгдүгürt байна. Хоёрдугаарт эдийн засгийн нефтээс төдийлөн хүчтэй хамаарахгүй. Гэтэл энэ хоёр улсыг шахахын тулд эдийн засгийн ямар бодлого Трамп хэрэгжүүлэх гээд явж байна гэхээр үнэ их доор байраад юм бол энэ хоёрын эдийн засгийн өсөлтүүд төсвүүд дутагдаад ирэх нь штэ. Тэгэхээр одоо зах зээлд байр сууриа тавьж өгөх магадaltaй л гэж. За ингэж л одоо Америкийн том гүрний бодлого хэрэгжээд байгаа болов уу гэсэн ийм одоо сэжмийг гаргаж байна. Тэгээ нөхцөл байдал цаашаа яаж үргэлжлэхийг бүгдээрээ харъя. За манай хийсэн таамаглалгаа оны эхэнд бид нар брэнд газрын тосны үн бол $66 байхад оны эцэст $77 болно гэдэг таамаглалыг бол төвшүүлж ирсэн. За гэтэл 8 дугаар сард брэнд газрын тосны үн бол $72 болоод өсчихсөн. За түүнээс өмнө бүр $80 хүрээд 72 руу унсан байсан. За энэ үед бид нар дахиад таамаглал төвшүүлээд ийм 3 үйлрээ гаргасан. Улаан ногоон шар. Хоёул яг энийг нэвтрүүлгээр хэлж ийсэн санагдаж байна тийм үү? Тийм, хэлж ийсэн. Би яг тэр зураг ингээд аваад ирсэн байгаа. Өмнөх зураг. За түүний дараа ханш энэ 72 доор явж байхад ийм таамаглал төвшүүлсэн. За ингээд дараа нь ханш 85 дээр ирсэн. Ингээд таамаглал маань энэ хүртэл биелсэн байж байгаа. За ингээд энэ хүртэл биелээд байж л дараа нь юу болсон гэхээр улс төрийн тоглолтууд орж ирсэн. За нөгөө
Иран дээр хориг тавина гэд хүлээлт үүдгсэн байсан чинь 8 улсад нь хоригийн зөвлөлт өгсөн. За тэгжсэн чинь нөгөө Орос дээрээс нь Сауди Араб гэдэг орнууд бол бид нар зах зээлийнхаа марк ширийг алдмааргүй байна. Үйлдвэрлэлээ өсгөнө. Иранаас үүдэж байгаа нийлүүлэлтийн хомсдлыг бид нар нөхнө гэд үйлдвэрлэлээ нэмнэ гэд тавьчихсан. За дээрээс нь гадаа худалдааны дайн хүндрээд эдийн засгийн өсөлт ирээдүйд буурахна гэдэг нөхцөл байдал үсэж эхэлсэн. За ингээд эхлэнгүүт нөгөө 85 дээр байсан газрын төс чи одоо өнөөдөр яасан байх нь $62 дээр ирсэн. Огцон болсон. Тэгэхээр энэ одоо 3 шалтгаан байна. Нэгдүгээр дэлхийн эдийн засгийн өсөлт удаашрах айдас байна. Хоёрдугаарт Америк бол 8 улс дээр одоо Иран дээр тавьсан санкц тавьсан. Гэхдээ 8 улсад хөнгөлт үзүүлээд Иранаас нефт худалдаа авах боломжийг нэгэд өгсөн. 180 хоногийн хугацаанд. Дээрээс нь Америк, Сауди Араб хоёр бол энэ газрын төсний зах зээлд ороод түншүүд байх болно гэд Трамп саяхан бас мэдээлэл хийсэн. За ингээ улс төрийн тоглолтууд ороод эхэлж байгаа. За ингээ улс төрийн тоглолтууд ороод эхлэх нөгөө 85 дээр явж исэн ханш маань одоо өнөөдөр 60 руу үрээд за өнөөдөр яг $62 дээр ирсэн байна. Тэгэхээр нөгөө бидний ханш одоо өндөр хуваар өснө гэж төсөөлж исэн энэ төсөөлөл маань 3 сарын хугацаанд одоо биелээд ингээд зогссон. Одоо бол бид нар дахиад шинжилсэн таамаглалыг гаргаж байгаа. Тэгэхээр энэ 60 гэдэг ханш бол өөрөө аль ч улс орны хувьд үйлдвэрлэлийн өртөгтэй нэлийн ойртсон юм аахгүй. Тэгэхээр энэс доош унана гэдэг бол тэр улс орнуудын хувьд эдийн засгийн хувьд тэр үйлдвэрүүд нь ашиггүй болоод эхэлнэ. Тэгэхээр энэс доош унана гэдэг бол маш бага магадaltaй гэж харж байгаа. Эргээд харин геополитикийн тоглолтууд, улс төрийн тоглолтууд хийгээд эхлэх юм бол ханш бол өсөх эрсдэлтэй байна гэж ингэж харагч. Тэгэхээр энэ бол одоо манайх шиг нөгөө 100% гаднаас шатхуунаа авдаг улсын хувьд бидэнд бол маш том сайн мэдээ болж байна. Өөрөөр хэлбэл бензиний үн бол яваанда буурах энэ нөхцөл байдал. Энэ одоо $85-оос 62 гэдэг чинь хэдэн хувийн бууралт юм бэ? За харъя 85-аас чинь $25 гэхээр чинь одоо 30% бууралт. Тэгэхээр яг энэ хэмжээгээр Монголд бензиний үн 30% буурах боломж байгаа. Тэгж хийж болохгүй. Бас нөгөө юуныхаа татврынхаа асуудлуудыг ярих хэрэгтэй баг тийм ээ. Тийм. Татвараас гадна эн чинь оны ихэнх $66 байсан байхгүй. Оны ихэнх $66 байсан нефт өнөөдөр ингээд 62 болж буурж байгаа. Тэгэхээр оргил үеэсээ ингэж буурсан ч гэсэн оны ихнээс бол маш багаар буурсан байгаа. Тийм. Тэгэхээр юу байгаа? Эцэст нь ингээд дүгнэж хэлэхэд бол юу вэ нөхөр? Манад одоо шатхууны үн тогтохдоо за олон улсын зах зээл дээрх энэ брэнд газрын төсний үн 1 мөн. За хоёрдугаарт бид нар энийг чинь доллараар аваад төгрөгөөр зарж байгаа. Тэгэхээр валютын ханшийн эрсдэл орж ирнэ. Тэ? За дээрэс нь Оросоос авж байгаа. Оросын татвар орж ирнэ. За тэгээд дээрэс нь онцгой албан татвар орж ирнэ. Тэгээд компаниудын зардал орж ирнэ. Тэгээд компани шатуун одоо импортлогч компаниудын зардал ашиг орж ирнэ. За энэ 6 зүйлийн харилцан нөлөөллийн үр дүнд бензиний үн тогтож байгаа юм. Тэгэхээр ганцхан энэ ингээд унснараа эсвэл ганцхан энэ өсснөөрөө шатхууны үн одоо шууд параллельний тэдүү буурна өснө гэж хэлэх боломжгүй. Зарим хүмүүсийн яриад идэх шиг ерөөсөл газрын төс уусчаад байна. Монгол бензин буурах ёстой гэж шууд хэлээд идэх нь 100% бол үнэн биш юм байна тий. Тэр бол шууд ингээд корреляц 100% корреляц биш. Дээрэс нь долларын ханш гэдэг чинь амар том эрсдэл байгаа. Тэгэхээр хэдийгээр энэ үн унсан ч гэсэн долларын ханш өндөр оны ихнээс 8% өсчлээ шүү дээ. Тэгэхээр бол нөгөө энэ уналтыг чинь удаашруулж. Дээрэс нь эцэст нэг зүйлийг хэлэхэд энэ бол ингээд газрын тосны үнийг өдрөөр харуулж байгаа. Манай Оросоос худалдаж авдаг газрын тосны одоо энэ сарын үн бол өнгөрсөн сарын энэ өдрүүдийн дундаж үн байдаг байхгүй. Тэгэхээр өнөөдөр газрын тос ингээд унангууд шууд маргааш бензиний үн буурна гэсэн юм байхгүй. Лагтай. Дор хойш 1-2 сарын дараа нөлөөлөл нь орж ирдэг. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. Дээрэс нь сүүлд нь за одоо ястай ганцхан эцсийнхаа зүйлийг хэлдэг. Манайх ингэж ойлгоод байдаг. Бид нар Оросоос авдаг, Оросоос авж байгаа тэр үн энэ олон улсын зах зээл дээр явж байгаа бензин, брэнд газрын тосны үнэтэй ямар хамаатай юм бэ гэж. Тэгэхээр хамааралтай болоод 3 жил, 4 жил өнгөрсөө. Одоо бол бид нар Сингапурын бирж дээр байгаа газрын тосны тэр өмнөх сарын дундаж үнээр өнөөдрийнхөө үнийг тодорхойлоод өнөөдөр Оросоос худалдаж авч байгаа. Тий. Тэгэхээр тэр нэг модон тэр Орос дангаараа нойлоод үнэ 100% тогтоодог тэр доминант байдал бол арилаад 3-4 жил болж байна. Гэдгийг энд би бас хэлмээр байна. Олон нийтийн дунд бол бас тийм ойлголт байд юм бэл. За тэгэхээр эцэст нь хэлэхэд өнөөдөр бид бензиний үн ханшны талаар бол ярьлаа. За энэ дээр
цаана ямар суурь шалтгаан байгаа юм бэ? За дээрэс нь Монголд бензиний ханш яаж тогтдог юм бэ? Зөвхөн ганц газрын тосны үнээс бус валютын ханш, татврын нөлөөлөл, тухайн компани үйл ажиллагаа зардаг олон зүйлээс хамаардаг юм шүү гэдэг бас энэ харуулахыг зорьсон байгаа. За тэгэхээр бид хоёрын нэвтрүүлэг, шинжээчийн цаг нэвтрүүлэг маань бас эцэст нь дуусгахад бол санал авж байгаа гэдэг бол хэлмээр байна. Тэрний юу гэхээр 1816 46 гэсэн дугаарлуу залгаад шинжээчийн цаг нэвтрүүлгээр иймэрхүү сэдв яриулмаар байна гэдэг хүсэлтийг өгөх юм бол бид хоёр бас тэрнийхэн судалгааг хийж ярих боломжтой юм шүү гэдэг бол дуулах таатай байна.